За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө титэм хичээлээр блокчейн технологийн талаар одоо оръё. За тэгэхэд өмнөх хичээлдэр бол биткойн гэдэг нь юу вэ талаар бол биткойн wallet буюу одоо төрөвчийн талаар бол жоохон хичээл орсон байна. Тэрийг та өмнө үзэж болно. За өнөөдрийнхөө хичээл бол блокчейн гэдэг нь одоо яг юу юм бэ? Ямар технологи хилээд байгаа юм? Ямар одоо дэд бүтцийг хилээд байгаа гэдэг талаар оръё. За үйл одоо бол өнөөгийн нөхцөлд одоо гадаадд бол Монголд бол одоо биткойн боёо цахим алт гэдгийг талаар бол маш их өндөр одоо баг амтай хүн ярьж байна. А гэтэл яг энэ одоо энэ цахим алтны яг одоо infrastructure буюу одоо дэд бүтцэд гэдэг чухал одоо зүйл нь блокчейн юм а. Энэ нь бол эргээд маш олон салбар дээр одоо хэрэглэгдэх боломжтой. Одоо бас нэлийн одоо 21-р зуун буюу одоо 22-р зууны одоо шин одоо том давлгаа болох тийм технологи юм а гэдэг талаар хүн болгон ярьж байна. За энийг одоо яг жинкнээс нь одоо demystify буюу одоо тайлбарлаж өгөхийг одоо зорино. За ингээд хичээлд орё. За блокчейн гэдэг нь юу юм бэ гэдэг нь бол сайн хэлсэн байгаа. Энэ нь бол ерөнхийдөө бол дид бүтц юм байгаа юм. За дид бүтц гэж ярихаар бол та зам гэд ойлгочих хэрэгтэй. За тэгээд энэ зам дээр бол одоо бидний одоо гурван дид бүтцийн зүйлүүд байдаг. Нэг нь бол зам харгуй одоо цахилгаан энэ гэд ярьдаг те. Тэр шиг одоо энэ бол дид бүтц юм аа. За энэ дид бүтц дээр байгаа нэг зүйл нь бол бүтээгдэхүүн нь бол биткойн юм аа. Түүнээс биш биткойн блокчейн хоёр ч одоо нэг юм салшгүй мөртлөө тусдаа ойлголт гэж ойлгох хэрэгтэй тий. Тэгэхээр энэ зам дээр одоо юу ч явж болно тий. Ямар ч төрлийн одоо юу гэдэг автобус юм уу, одоо юу гэдэг машин ч юм уу, хурдны галт тэрэг ч юм уу, одоо бишээ хурдны машин ч юм уу, ачааны машин ч юм уу ингээд юг явж болно. За тий энэ нь бол нэг төрлийн бүтээгдэхүүн юм аа. За энэ бүтээгдэхүүн явахын тулд энэ зам байх ёстой. За энэ замын одоо дид бүтц нь блокчейн гэж та одоо ойлгоорой. За блокчейн нь бол ерөнхийдөө хоёр суурь одоо юу фундаментал дээр суурилдаг байгаа. Энэ нь бол одоо блокчейн хаш алгоритм дээр суурилж кодлогддог. Мөн distributed ledger system буюу тархалтай бүртгэлийн систем гэдэг зүйл нь бол хамгийн одоо түүний одоо ох буюу одоо core value юм ба одоо үнц юм байгаа. За тэгэхээр одоо блокчейн нь хаш алгоритм болон тархалтай бүртгэлийн систем дээр суурилсан дид бүтц. Ердөөл юм. Тэгээд энэ дид бүтц бүрдсэний дараа ямар нэгэн одоо энэ дахалттай бүртгэлийн системээ дамжуулаад одоо хүмүүс одоо өөр өөр вико буюу одоо машинуудаа явуулж болно гэсэн санаа. За дата хөгжлийг энтэй бол холбож ярих хэрэгтэй байх л та. Яагаад тэгэхээр блокчейн бол нэгэн доо MySQL буюу одоо database одоо компьютерийн хувьд бол вебсайт гэж байдаг бол цаана нь одоо HTML пэйжийг одоо юу гэдгийг MySQL ч юм уу одоо SQL файл дээр одоо хадгалдаг шиг датанууд байдаг. За дата хөгжлийн хувьд бол эхлээд хувийн компьютер гэж байсан. Тэгээ бидний бол компьютерүүд лаптоп дээр одоо мэдээлүүд хадгалж байсан. Тэгээд дараа нь бол интернет буюу веб гэдэг үүсээд за энэ бол маш том одоо нээлт болж одоо бид одоо ингэж харилцаанд орсон. Эний дараа бол одоо cloud буюу одоо data collocation буюу одоо collocation юм төвүүд байдаг болсон. Одоо гэдэг Google-ийн data center ч гэдэг юм уу одоо том одоо GoDaddy ч юм уу одоо юм том одоо data center-ууд одоо бий болоод тэгээ материал одоо бүх одоо data center-уудыг биелдээд эндээсээ ингээд түгэж эхэлсэн. Тэгээ эндээсээ бол одоо cloud буюу одоо үүлэн дээр байрлуулах гэдээ байгаа. Нэг тийм үг. Энэ бол үнэндээ бол cloud гэдэг маань одоо нэг юм уу хоёр одоо том маш том data center-с одоо ингээд түгэж байгаа юм одоо cloud-уудыг хэлдэг юм аа. Түүнээс нь шууд л энэ үүлэн дээр тавилаа гэдэг маань файлыг нэг газар аваачаа тавьчлаа. Тэгээд энэ одоо үүл дээр байна гэсэн тийм зүйл биш зүгээр. Энэ бол хаанаас ч одоо access хийх боломжтой гэсэн санаа. За тэгээд digital одоо бол шинээр хийж байгаа нээлт буюу одоо blockchain буюу одоо distributed ledger system буюу одоо тархалтай бүртгэлийн ledger гэдэг маань бүртгэл гэсэн үг тийм. Бүртгэлийн систем гэдэг маань болохоор хүн болоод одоо энэ датага түгэж чинь гэсэн санаа. Тэгэхээр нэг ийм газар байсан бол одоо бол нэлээ хэдэн газрууд ингээд таны бүх компьютерүүд дээр ч юм уу одоо таны одоо дэлхийгээр ингээд тараана гэсэн санаа түнш нэг газар одоо энийг датага байрлуулах гэсэн санаа юм байна. За тэгэхээр дата хөгжил бол хувийн компьютер дээр бид файл хадгалдаг байсан бол дараа нь интернет дээр хадгалаа, дараа нь үүлэн дээр хадгалаа, дараа нь блокчейн дээр одоо хадгалах боломжтой болж байна гэсэн санаа юм ба. За яагаад чухал юм бэ гэдэг талаар дата одоо cloud буюу одоо
колокейшн центрүүд болон блокчейнний одоо дистрибьютед ледж систем хоёрын одоо давуу тал болон ялгаануудыг энэ одоо тайлбарлах хэрэгтэй. За энэ дээр бол нэгдүгээр та дистрибьютед ледж систем дээр даргалтай бүртгэлийн систем нь бол аюулгүй байдал бол маш өндөр. Ягаад гэхээр та файлуудаа одоо ганцхан газар биш олон газар түгээж чиж болохоор энд одоо их код устлаа гэхэд тэнд их код байж гэн нөгөө газар их кодууд нь байж гэнэ гэсэн санаа. Тэгэхээр бол аюулгүй байдал бол өндөр байх нь. А тэгтэл эсвэргээр үүлэн систем бол нэг юм уу хоёр газар одоо тийм том дата центр дээр байрладаг болохоор одоо юу гэдэг юм мэдээж тийм болохгүй байх л да. Юу гэдэг юм том гал гарлаа гэж юм уу том одоо метроид буюу одоо цоглоо одоо юу гэдэг юм сансраас нэг юм бууж ирээ буудлаа гэхэд юм уу нэг янз бүрийн одоо байгалийн одоо давагдшгүй хүчин зүйл болоход бол тэр дата центр маань устчиход одоо тэр файлууд алга болох тийм өндөө боломжтой байдаг тий. Энэ бол тэгтээ одоо ургуулсан бодсон жишээ ярьж байна тий. За дараа нь бол дахталтай бүртгэлийн систем нь бол хурдан байна. Яагаад тэгэхэр ойролцоо байдаг газараас татчих боломжтой болохоор тийм ээ. За хурдан байна. За дараа нь дунд юм уу одоо гуравдагч тал хэрэггүй гэсэн үг. Одоо би одоо А хүн Б хүнтэй одоо харилцаанд ороход одоо заавал одоо гуравдагч итгэхээр дээр одоо дамждаг байсан гэдэг нь одоо нэгдүгээрч юу гэж юм хэрэг би одоо энэ вебэ одоо юу гэдэг энэ видеого та бүхэн түгээхийн тулд та тэгээ тэрийг үзэхин тулд Facebook бид нэр одоо 3 дахь чигтгээд байх жишээ тийм үү. А тэгтэл бид шууд ихгүйгээр танихгүй хүн танихгүй хүнтэйгээ шууд одоо ингээд харьцах боломжийг одоо би таныг шууд тань шууд видеого одоо түгээх тийм боломжийг одоо олгож байна гэсэн санаа зүгээр жишээгээр ярих тийм. Тэгээд 3 дахь чигтгээд байхгүй шууд peer to peer буюу хүнээс хүн шууд дамжина гэсэн санаа. Тэгээд ингээд одоо зардал болон хурд болон бүх юм нь одоо ингээд багасаад ирнэ, хөмигтэйд ирнэ гэсэн санаа. За тэгээд энэ хүн энэ систем бол peer to peer system гэж хэлдэг байна. А гэтэл үүлэн дээр буюу одоо collocation дээр одоо сүрэлсэн бүтээгдэхүүнүүд мань яадаг гэхээр хакердах боломжтой. За энэ хакердах нь бол extreme одоо юунд бол одоо гэдэг юм. Нэг газар байгаа болохоор тэр газар одоо хакерууд хэрэг нэвтэрч юм бол таны бүх файлыг одоо харчих боломжтой. Тэгтээ бол өнөөдрийн одоо collocation center-ууд одоо Google-ийн center-ууд юм одоо Apple-ийн center-ууд бол маш өргөн өндөр одоо тийм юун дээр байдаг боловч их. Тэгтээ энэ боломж нь байж байгаа гэсэн санаа тий. А тэгээд хамгийн одоо хэцүү юм бол manipulation буюу одоо та ямар нэгэн одоо датаг одоо нэг 3 дахь чигтгээд хадгалуулахад одоо манипуляци байх боломж бол маш их өндөр байдаг. Энийг нэхэхээр одоо юу гэдэг юм тэр датад re-entry хийгээд одоо таны тэр одоо датаг одоо өөрчлөгч юм уу тий. Одоо оруулсан байсан дааса нэг гэвчсэн байсныг нь 2 болгочих юм уу тий манипуляц болох боломжтой байдаг. А тэгтэл блокчейнд бол тэрийг тэг солисон тохиолдолд тэнд солиаг байгаа энд солиаг байгаа болохоор эн чи ингээд зөрөлдөөд таны сольсныг шууд мэддэг чинь болохоор тэр бол боломжгүй гэсэн асуудал юм аа. За тэгээ төвлөрсөн, эс төвлөрсөн, түгээсэн гэдгийг одоо ялгаануудыг энэ дээр би одоо тайлбарлах гэж байна. За энэ дээр centralized, decentralized, distributed system буюу одоо системүүдээ одоо ялгаа нь юу юм гэхээр төвлөрсөн систем гэдэг маань бол одоо нэг том төвлөрсөн датанаас одоо линкээр дамжуулаад station дээр бол одоо ингэ түгээдэг бахан тий. Эндээс би А руу түгэн, эндээс би Б руу түгэн, эндээс би Г руу түгэн ингээд ингээ бүгднгийн ингээ түгэгээ буцаагаад нэгээс ингээ татдаг. Энийг бол centralized буюу одоо төвлөрсөн систем гэж хэлж байгаа. За дараагийнх нь Б хувилбар нь бол decentralized буюу одоо эс төвлөрсөн гэдэг нь маань болохоор төгөөлтүүд нь өөр өөр газар байж байгаа. Тэгэхдээ энэ хооронд одоо датанууд маань одоо ингээ явдаг бахан тий. Эндээс ингээ түгэн, эндээс ингээ түгэн. Тэгэхдээ их код бол байж А гэхдээ distributed буюу одоо түгээсэн системийн одоо маш том одоо давуу тал нь юу гэхээр хаш одоо mesh болохоор энэ чинь mesh цагвар юм болохоор бүгд ингээд хоорондоо холбогдчихсан байгаа юм. Тэгээд энэ зургаас та хараад ерөөсөө шууд ойлгомжтой байна тий. Төвлөрсөн болон одоо эс төвлөрсөн одоо ялгаа нь юу юм бэ гэж. За тэгээд peer to peer одоо хүнээс хүн дамжиж чадах систем үнэхээр агуу төвшөнд төрөхээр одоо авилга хийх corruption хийх боломж бол байхгүй manipulation буюу залим их хэрэглэх боломж бол байхгүй яа тэгэхээр бүх датанууд нь өөр өөр газар хадгалагдчихж байгаа болохоор яг нэг дата их код хадгалагдчихж байгаа болохоор manipulate хийчих юм бол тэрийг шууд баригдчих мэдтгэчих болохоор эсвэл ажиллахгүй болчихчих юм уу тийм системийн ялгаанаас болоод тийм кодууд хийж болно шүү дээ тийм хэрвээ танд re-entry буюу manipulate хийсэн тохиолдолд энэ дата энийг одоо merge хийхгүй ч юм уу ийм юм одоо тэр програмчлал хийж болно энэ бол асар өндөр боломжтой гэсэн санаа юм байна. За тэгээд дархлалттай бүртгэлийн системийн одоо ерөнхийд одоо яаж ажилддаг вэ гэдэг талаар нь одоо оръё. За тэгэхээр
true coin буюу одоо ингээд блокчейн ингээд тархсан байгаа систем бол хүн бүр тараацсан байна гэсэн үг. Одоо энэ хүнээс энэ хүнд хүртэл ингээд бүгднийг тараачихсан байна гэсэн үг. За энэ бүртгэлийг бол ингээд тараахад одоо өнөөдөр одоо биткойн гэдэг одоо их ава цаг одоо их одоо тийм юутэй байгаа юу бол хаш 256 бит гэдэг дээр суурилсан байгаа. За хаш 256 бит гэдэг маань бол юу юм хэрэг нэг компьютерийн алгоритм байгаа юм байна. Энэ бол одоо та бүх стрингийг буюу одоо бүх одоо стрингүүдийг одоо 256 битлийн нууцлалаар хадгалж чинь кодлж чинь гэсэн үг. За код гэдэг маань юу гэхээр нэг та бид нар нэг winrar winzip гэдэг файлууд байдаг та компьютерийн програмууд үүдэг тий. Тэрэн шиг ингээд нэг одоо нэг файлаа нэг дуугаа ч юм уу нэг юу ч юм уу zip байл болгоод тэрийгэ түгэгээ дараа нь тэндээс авахта unzip гэдэг одоо тэрийгээр авч чинь. А тэгтээ пассворттай байх юм бол пассвордын хэлээ гээд энэ файл маань ингээд хинт ч үзэгдэхгүйгээр ингээд авч чинь гэсэн тийм л санаа юм байна. За тэгэхээр дэлхийн дээрх одоо блокуудад одоо ийм олон блокууд байна гэсэн үг тийм ээ. Одоо тэр төвүүд байна. Тэрэн дээр одоо энийг түгээдэг болохоор блокчейн одоо ингээд chain гэдэг үг юу одоо гинжин урсгалаараа явчихж байгаа болохоор энийг блокчейн гэдэг юм аа. За тэгэхээр дэлхийд одоо энэ төвөөс энэ төвлөө одоо энийг хөргөхөд 10 минутын одоо хугацаа шаардлагатай. Одоо ингээд 10 минутын дотор та энэс ийшээ одоо энийг бүгд ингээд түгэчих болно гэсэн үг. За тэгээд блокчейн нь бол IP дээр биш CPU дээр байрладаг арай одоо давуу талтай юм аа. За IP дээр байрлах гэхээр бид өмнө нь бол файлуудаа бол бүгднийг компьютерийн одоо файлуудыг бол IP дээр бодлоо компьютер маань өөр нэгсэн одоо интернет протокол буюу одоо интернетийн протоколоор одоо холбогдсон байсан болвол а тэгээд одоо ингээд харьцдаг байсан болвол блокчейний хувьд бол CPU дээр буюу одоо бүр компьютерийн processing unit гэдэг нэг CPU гэдэг нэг юм байдаг штеп Pentium гэж байдаг байсан Pentium байж байгаа одоо i3 i5 i7 гэдэг одоо юм одоо системүүд одоо тийм компьютерийн одоо том processing unit дээр одоо энийг process хийж одоо компьютерийн одоо аргачлалаар ингэ хадгалж ийн гэдгийг одоо та ойлгоорой. Тэгэхээр бол энэ бол шал өөр юм болоо авчиж байгаа юм аа. За тэгээд за түрүүн distributed ledger талаар ярилаа. Хоёр зүйл дээр блокчейн маань одоо оршдог гэж хэлсэн. Тэгэхээр эхнийх нь бол одоо түгээлтийн тархалт түгээлтийн систем байдаг бахан. Тэгээд дараагийнх нь бол хаш алгоритм буюу хашлах, файлыг хашлах гэж ярьж байгаа. За тэгэхээр би энд бол нөгөө биткойн дээр 256 хаш хийдэг болохоор тэр талаар яг түүнээс өөр төрлийн одоо кодлууд, математикийн алгоритмын кодууд бол зөндөө байдаг. За эндээс бол 256 нь бол бас жоохон нилийн одоо цар хүрээг авч байна. За тэгэхээр энэ талаар ялварлая. За тэгэхээр хаш 256 бит гэдэг нь ямар учиртай юм гэхээр та энэ вебсайтаар ороод өөрөө бас туршиж үзэж болно тий. Ямар ч файлыг одоо юу гэдэг юм миний одоо нэр одоо гамбат гэж бодлоо. Гамбат гэдэг юм үсгний 6 ус гэх юм уу тий. Нэг энэ кодод орулсан эсвэл бол 1000 одоо үсгтэй одоо характертэй буюу үсгтэй одоо тийм номигч юм уу одоо 100 үсгтэй номигч одоо өгүүлгийгч юм одоо ингээд энэ хаш одоо алгоритм маар ингээд хашлахад буюу код болоход 256 шиг одоо нэг тэмдэг тулгчдаг гэсэн үг. Тэгээ энэ тэмдэгтээр ингээд хөрвүүлээд бүх код одоо миний тур том ч юм уу жижиг ч юм уу бүгдээрээ ерөөсөө ийм 256 зүсгтэй ийм кодлчдаг zip файл болчих чинь гэсэн үг. Тэгээ энэ ингээд яваад очоод нөгөө газарт очихдоо онгоохдоо буцаад нөгөө миний нэр ч юм уу эсвэл одоо төршүүлэгч юм уу өгүүлэг маань буцаад эргээд том болчих чинь. Түүнээс өмнө бол хүмүүс харахтаа бол 256-гийн хашиг л харна гэсэн санаа. Тэгэхээр энэ бол цаа технологи нь одоо ийм компьютерийн одоо алгоритм нь бол ийм юм дээр ингээд суурилдаг байна. За энийг та нар орж үзэж болно.